боловсрол телевиз, Fremantle компани албан ёсны хэрэгтэйгээр Woo, Social Bay, Crocus Event Hall үзүүлж байна. Бид амьдралынхаа туршид олон айцтай нүрт тулдаг. Анхны болцоо, төгсөлтийн шалгалт, ажлын ярьслаг гэд олон төрлийн айцыг бид мэдэрдэг. Тэгвэл өнөөдөр түнэр ханхуу өрөөдөө дөрөн оролцогч өөрсдийн айцтай нүрт тулахаар хүрэлцэн ирсэн байна. Тэд ингэж харна. Харин бид ингэж харах бол. Түнэр харанхуйд тавтай амьдрал. Йоо! Уго! О! Урад ихтэй. Би бади айны төх юм хийдэг. Йоо, та нар ямар амар юм бэ? Йоо! Йоо, ямар амар юм бэ? Шүү гэдэг нь шүү. Би зөв хасан. Уу! Түнэр харанхуй нэвтрүүлгийн ивент тгэгч бүх төрлийн арга хэмжээ, шоу энтертайнментийн цогц төв, Focus Event Hall, Woo TV болон видео стриминг үйлчилгээ, шинэ үеийн дижитал хитвч Social Pay. Өнөөдөр дөрөн оролцогч түнэр харанхуй өрөөнд нууцлаг хихүүд сүрэм 3 даалгаврыг биелүүлэх болно. Тэднээс зөвхөн нэг нь ялгжуулж 3 сая төгрөгийн эзэн болох юм. Ингээд оролцогчдтай танилцъя. Самбар сонсогчдаа би Токи Идрэв байна. Тэг өөрийгөө өнгийн дорхоор өнөөдөр ирлээ. Энэ айн шоунд орж айцтайгаа нүүр тулгуур хийх юм байна. Орон дээр гарч байгаа телевизээр охин шиж ярилж ярилоод тий. Үйлээ эсвэл зүрх нь хаагдаад эсвэл бөөлжөөд ингээд завхархгүй л гэж яаж байна. Намайг тань нөгөө NB Talk нэвтрүүлгийн хөтлөгч аналист ялалтай. Харин зүгээр би уурчлаад хэлж байна. Имлэг эмчээ ойрхон байлгараа заа. Нэвтрүүлэг гэж анхны ухаалтч унсан юм шиг очно. Би бол магадгүй гэхээр эмчээ ойрхон байлцсан дээ шүү. Сайн бацхан уу? Намаг амарчин гэдэг. Тэгээд NB Talk-ийнхоо ах нартайгаа болон Tenet-ийгээ ингээд түнэр харанхуй нэвтрүүлэх. Орох чи надад тий. Сүүлд 9 настадаа ногооноо зүгтж явахдаа доороо нэг бус ачиж ийсин. Тэрнээс хойш бол тэгэж амар айдас мэдэстэй тулгарсан нэг юм сайн мэддэг. Сайн мэдсэн нь намаг Тэнүн гэдэг NB Talk-ийн гишүүн байгаа. Тэгээд өнөөдөр түнэр харанхуу гэдэг шоунд оролцоо ирсэн байна. Өсөлтж байгаа тэмцээнд оролцож байгаа учраас өөрийнхөө одоо байж болох бүх бололцоогоо хамгийн сүүлийн шат хүртэл явуулна л гэж бодож байна. За, түнрэ харахгүй нэвтрүүлэх тавтай байна. Айцтайгаа нүүр тулахаар ирсэн дөрвөн залуудаа юун төрөөнд бас амжилт хүсье. Бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, баярлалаа. Ирхэм ялалт. Өнөөдөр хоёулаа ахトゥ байхгүй нэвтрүүлэг дээр. За, ялалт гэж дуудана. Амдрал үргэлжилнэ. Амар чин. Ямар төсөөллөө? Мэдээг. Бүтэн ойртоо онсно гэж хэлэв. Яаж тээ. Гэхдээ маш олон шалтгаануудаас уу. Гэхдээ төсөөлөл бол алга байна. Харъя. За. Идэр уугныг өнөөдөр Эди гэдээ дуудчихна. За. За, Эди. Юу бодчихвэн? Гэхдээ ер нь айгүй буруу юмдаа л ирчихсэн шүү дээ. Тэг өчтөр яагаад чим заа гэж хэлэхдээ ирүүл биш юм биш үсэн юм шиг байна. Яавч ирүүл биш үсэн юм шиг. Та дөрвөн хувьд харанхуйтай холбоотой ямар нэг дурсамж, айц эсвэл хөвгөлтэй зүйл болж ирсэн үү? Амар чи юу бодож чинь яг одоо? Би яг харанхууд хүн л айлгаж үтчихсэн баг те. Санаандгүй үү? Айлгыг гэж бодоагүй. Санаандгүйгээр тийм санаандгүйгээр. Ер нь харанхууд юу ч битэл дээрэлдэсэн л гэж бодчихно. Харанхуу байж байгаа. Аа, заа заа гэж дуусчвал бүр гоё яг. Миний хилдэг үг байгаа шүү. Гэрлээ унтраа ганцаараа мэд санагдахгүй. Харуул зэрэг хамгийн заваа үг байлаа заа юу. Гэртээ ганцаараа байгаа нь бүр заваа үг байлаа заа юу. Уу харанхууд ч биш зүр гэрэлтэд би жоомоо сайдрах байхгүй юу? Тэгэхээр харанхууд жоом байх юм бол би охин шиг ойрлон шүү эртхэн хилчээ. Уу эртхэн хилчээ би яарын. Аха. Гэтий гайхараа. Би 14-т охин шиг ойрлох болш. Батчихнаас сая юу ч мэдчихэд. За, NBA Talk-ийн нэг зочин ирээгүй байгаа. Тэр зочиндаа хандаж та дөрүн зүгс юу гэж хэлмээр. Чи бол лузер шүү. Хорвогийн хамгийн аимхай хэвчээ. Амарчаа.
Ахтай тэгээд Golden State нь ихний тойрогт шүрдүүлсэн одоо тэгээд юу архтай махтайгаар тий. Тэнэ үг дайх уу? Захаас байна уу? Оо тэгэл. Манай ахын нэр хүнд бат бүх байгаа сайн гэж бид. Клаб хост байгаа юм чи яагаад чи? Ализэн ингэсэн шүү дээ. За ямар тач түрүү хэлсэн. Цохих юм бол зүрүүлж цохиж магадгүй. Зүрүүлж цохиж магадгүй. Бас хазаж магадгүй. Гэхдээ хадсан чинь ямар нэг халдварыг тараахгүй. Ямар нэг байдлаар та нар өөрсдийнхөө эмоциг чөлөөтэй гаргаж болно. Хараалж хэлж болно. Энэ бол чөлөөтэй. За ингээ эхний даалгаврыг танилцуулъя. Бүх 5 мэдрэхүүгээ зөвхөн гартаа төвлөрүүл. Харанхуйд. Авралын бурхан чинь харанхуйд зөвхөн гарч нь байх болно. Бүгдээ одоо гараа үнссэн ч бол. Тэгэхээр гарандаа найццгаая. Эхний даалгавраа тавтаа морил. Түндэр харанхуй өөрөө даалгавраа билэн. Оролцогчдын гарыг шилэн хоргонд оруулан бэхэлж тэдний гар дээр ямар нэгэн эд зүйл болон амтныг хийн. Гар дээрх зүйлс нь юу болохыг оновчтой таач чадсан оролцогчд дараагийн даалгаврыг гүйцэтгэх эрхтэй болно. Зэрэг. Айтцын дава. Айтцын хүчин зүйл. Айдтагын өр тулах. Би юу хаанаарч байна? Дэмий газар чаа. Би нэг амар тэгж харахугаас амар тэгж айдгүй л дээ. Гэтэ нөгөө өмнөх дугаармгыг үдчихсэн болохгүй. За ямар ч зорол нэг дакор ч юм уу нэг юмруул гараа игээл тэмтэрхүүл болох гэж бодож байсан. Тэ. Оо яа, хаалганы урд хав харанхуу хаалган гоох хамгийн амар юм байна яг ингээд. Тэд тэй хэр хол явах юм яах ийх юм юу ч мэдэхгүй. Онгоцсон уу? Oh my god. Орхстой тэв. Тэр хаалганы уур зогсоод тэгээд хаалга нөгөө нэг онгоо онгоосон ч гэсэндээ яг адилхан харанхуу. Тэгээд зөвөр хутлаа онгоолгоч оо чимээ гаргацсан байж магадгүй гэж утсан таалга мөргүүлэх гэдэж шиг. Аа! Эй, давай, давай, давай. Энийвээ. Энийвээ. Бэж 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 бэж. Бид гартал хэд. Ялт дор амьд гарч ирэхгүй ч магадгүй шүү заяа. Та хэд энэ дээрсээ эмчиг ойрхон байлгараа. Тэг ялт ч юм бас жоохон жинтэй болохоор бас тэг зүрх мөрхний асуудал бас гэж магадгүй шүү. Ха? Чинча. Юу юм бэ? Амар юу харахгүй юм байна. Би заах нэг баримжаа авчих болов гэсэн. Юу н хаймар харахгүй. Бэж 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 бэж. Бид гартал хэд. Үсээ хурцлээ штэ амьтанд нь. За эди минь даалгавраа эхлэж үгүй байхад төсөөлөлтөд хит автаж болохгүй штэ. Сандал дээр томоотой сууна уу? Үгүй ээ, би зүгээр л таныг үнэхээр хөвжөөсөн бах уу? Тэгээ би зүгээр ихээс албаар албаар юм байхгүй шээ чигээс. За суудалда тухалсан бол даалгавраа эхлүүлье. Аа, гараа хий гэж явах үед ингээ хис гэсэн чимээ гарсан бахгүй. Тэгээ хис хэр чинь гөрүүл юм уу? Юу юм ото? Мувач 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 Йой. А? Ууш тий, ууш бид одоо гараа яаж явах юм? Тий, эсвэл хүн хэсгээд байгаа юм уу гэдэг нь би одоо тухуд яаж бид одоо бододс ч хүн л хэсгсэн юм шиг байна. За энэ бол ямарсан хөлтэй юм бэ? Тэгээ яг хуу тэгэл н жом мом өт мөтл орж ирсэн л тай хамаа дүр. Жижиг гэн шавж юм уу? Өт John. Аа, за окей. Hello guys. Энэ үртэл боловсрол төлөөстэй амар хайр тавьсан шүү. Би нөгөө орол хоргонд амтан мэдрэх юм байх гэж бодоол гэсэн. Тэгтээ нөгөө нэг ингээд санал гараа ингээд өгчээр болгосон баг амар болгочлоо. Тэгтээ John-ы чимээ бол тээ. John. Ямар даваа хөтлөнтэй юм бэ? Сахны Нэг л пис пас гэдэг нэг юм дуурдаг шүү дээ заваа.
байхгүй. Яа, Жом. Сам арга. За. Хилээл шавжнууд хилээл явъя гэж утсан. А тэгэл Жом хар хорхоо гэл аль нэг нь байхлах гэж Жом гэлд гисэн чинь. Азар нөгөө дуу явлаа. Мессеж ирдэг дуу явлаа. Энд тэгэ Жом нь байжлах юм уу? Бажи, о бажи, о бажи. Бажи! Энтмана, энтман утон, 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 утон. Утон. Шаацон. А, нош. Юу юм бэ? Хөдлөхгүй шүү дээ ерөөсө. Харахгүй биш үсэн бол би зүгэж хэлэхгүй л дээ. Шавч. Шавч мөндөө шүү дээ. Мөндөө шүү дээ. Тэний гараа яда миний хорон дээр яваад шүү дээ. Гараа яваад дээ. Яа. Ой, одоо мөндөө. Йоо, яваад дээ. Яа дэр. Э, Джон. Джон бисим үү? Би армаар гоштой Джон бисим үү? Йоо, миний хамгийн айт өгөө хараад та Джон мөн үү? Тэг гарын дээр Джон нууд явуулаад, нэгч биш, нилээ хэдэн Джон нууд явуулаад. Өт. Фуу! Яргунжи нөө юм чи. Фуу! Өт. Өт. Ям хурдан аваасаа гэж бодоод байх залбар удаад байлаа шүү, тэ. Хурдан авах хэрэгтэй байхгүй юм чин. Таацчтэй гэл сорол тоо сорогч сорулж монголол авах хэрэгтэй шүү. Яагаад байгаа юм бэ? Авчаач тэ. Өтөө шүү, авчихаа. За баярлалаа. Хайш юм бэ? Энд өтөөдөг тижээгөө ээжтэй юм аа, хайш юм бэ? Юу юм бэ? Би ингэж утсан. Нэг бол өтвэн, эсвэл нэг юм жижигэн чипс байна гэж утсан. Өтөө. Аа. Хүү, огн. За, таацсан те. Хаа. Наа, бас хөдлөж дээ те. Чиг улаан. Аа. Өт юм уу? Йоо. Одоо би гараахгүй мө. Айгу олон шиг жижиг юм байгаа гэсэн. Үртсөөж бол өтөөж бол. Тэгээд үртсэж байхгүйс л хөдлөөдс юм чи. Аа, дээдээ юу баа? Тэгэхэд тийм үү? Ой, гэмэ дүрэт наах юм уу та? Өтөө жижиг өтөө. Яа, өтөө дэж миний гарнд орцсон. Йоо, бүр гарнд нэг бүр орцсон ш. Йоо, ямар цаваа жижиг өтөө дэ би салмаргүй шүү. Би найртаа уншу, алмаргүй. Хурдан өтөөдөө цэвэрч аваарэ. Энэ юу вэ? Усны амт энэ 8 альч уу? Сарсан баг баха. 70 амт. Уу мэдгүй, би айдгач мэдгүй байна. 70 амттай ойрхон биш. Учираас хэдэжл үтсэн болохоос тийм ээ. Тэг карма ирж байгаа юм болохгүй ч бодохгүй. Юу юм бэ? Цэлцэг нүр. Хүү. Yes. Яа. Oh my god. Оо. Аа за. Тэгээд би яг нэг амтан миний гараар долоолгож ийн гэд бодсон. Тэгээд долоохлоор бас ингээд арай жоохон хүүтэн ч юм шиг санагдаад. Зүгээр юм слайм юм уу? Оо. Хей. Миний хүүгийн тоглолтог тоглоом бай. Заа! Ой! Юу юм бэ? Далайн загас залхаг. Амаач. 70 навш юу байдгийг бэ? 8 альч мэдрэхдэггүй. Тэгсэн чинь хөлгүй юм байна. Нэг юм үргэлжлэлийн юм нэг том юм байна. Тийм заваа юм нараа. Уу, миний гараг хатцсан шин. Агүй нөгөө чанга боогод оссон чиг очиж. Тийм 70 юм дэлбэл юу байдгийг 8 альчнаас өөр. Guys. Амарчаа. Мэдхгүй хамгийн дөрөнд оржсэн нэр нь ахгүй. Амарчаа л нэг айсан байх хэрэгтэй юм шиг санагдчих юм надаа. Яа, юу вэ? Натэ биштэй цаваашаад. Уу, яа, миний гарыг одоогоо дэжтэй одоо бүди. Гар одоогоо дэжтэй. Аа, юу. Энэ амттай юм амгүй юм тэрийг альчтээ. Оо, тэр их эхлээ амар балер байсан. Гэтэ яа ч чудсан тэр амттай байж байх боломжгүй л дээ. Эсвэл ингээд амар нүур том амтаа том хилтэй амттай миний гарыг ингээд лоож иж болно гэдэг. Гэтэ хийлэхэд амар тэтгэх зөвлөх юм байсан баг. Гар долоогоо дэжтэй чи цэлцэг нүур юм байна штэ. Хөөй. А цэлцэг нүр юм уу? За, яста мэдхгүй байна энэ удаа. Тэгэж та энэ дотор нь юу яваад байгаа юм бэ? Энэ гүзээ мөзөө биш үү?
Jeez. Энэ даалгаврын хамгийн амархан зүйлийг та чадсангүй дэ ялалт минь. Сүлийн таах зүйл бол багс. Нүдээр харахад багсч харанхуй тэдний гарт хэрхэн мэдрэгдэх бол? Юу юм бэ? Нохоо. Төрөгд үлсэн л бол учралын гэсэн байхгүй. Дунджаар илүү том амтд байгаа гэ. Тэхээр нь би дотроо цаник адуу мал бол байх юм байна гэж утсан байхгүй. Үхэр. Адуу. Хон. Яма. Яа. Зөөгдүүд амьд очихмор шүү. Яа яа яа. Ой ой. Ой алцун. Алцун. Ой алцун. Саяныхын ч алцсан шүү дээ. Хүрээд ирсэн эсвэл түрээд ирсэн. Юу юм бэ нэг юм яа? Хулга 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 бай. Огтноор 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 огтноор. Чи сахалтаа биш дээ. Миний гарын хацаад байна. Ее, нофш, ее, нофш. Ой, долоого дараадаа бүр. Яа, энэ нэг үстэй алц юм шүү. Нохоо юм уу? Гөлөг юм уу? Муур. Бааш. Гараад морхоо. Заа. Заа чи. Хулган ч юм уу, зурам ч юм уу нэг жижиг нэг юм нэг сахалтай амт гэж бодохгүй юу? Хөлтэй юм биш үү? Аалз юм шүү. Нэг юм нэг арс юм уу? Йоо, юу юм бэ? Тим тим сатгийн юм биш үү? Вот, амт юм уу? Амт юм шиг. Яаж амт юм шиг? Сам. Аа, нөө нэг бакс бир. Ямар ч зон хоёр амгүй зүйл хийсэнд баярлаа. Оо, юу штэ? Браш нөгөө юу гэдэг лээ? Тэ? Аа, за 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 ёо. Би ер нь сүүлэх дээр амар шаардлагагүй удаж байгаа байхгүй юу? Жоо айгаа тэ. Бариал авчих байсан юм билэ. Нөгөө нэг бакс багц юу гэдэг лээ? Нөгөө будгийн юм. Ааш. Хүн ингэж байгаа юм биш. Ямар. За за багста хоёрыг үлдээ. Дотн танилцаад авда. Ноо нэг сүлдээ ингээд нэг хүн ингээд зориуд дээр ингээд байгаа мэдээд. Тэгээ нэг ухцсан амтн л юм бол амтн л гэж бодчихгүй. Тэгтээ энэ юу вэ? А багс вэ штт. Дёо. Оо. Онцохоо. Уг нь манай хөгт битий унаараа эхнийх дээр битий унаараа ядаж хоёр тунаараа гэсэн аахгүй. Тэгтээ уучлаарай аав нэхнийх дээр унчих واخа. Муу хүмүүс шүү та нар. Гуртх нь юу вэ юм бэ? Гуртх нь юу вэ? Гуртх нь юу вэ? Оо. За эхний даалгаврынхаа ард гарсан та дөрөвт ямар тач баяр хүргэе. Ял тэр вэ? Ярмарг байна. Эдди. Бас ярмарг байна. Ту. Амар ч би тэр жомыг хармаар байна. Амар ч би тэр жомыг хармааргүй байна. Юу ч хармааргүй. Би хараад байгаа тэлцмээр байна. Тэ нэ ямар өнгөтэй жом байсан бол? Үн чинь бүр жижигхэн жом гэж бодсон. Жижигхэн жом гэдэг дээрэл байгаад байгаа шүү дээ. Аа жижигхэн жом гэж бодсон. Тэ жижигхэн жом. Хомсын төдий тийм ээ. Тэ. Би бол миний эрхийн урууны тэ. Хөөе, ийм том байсан. Бодлоо өөдрөг ойлгож чадчихжээ тэ. Гэхдээ ийм том. Яг миний нөгөө Макао таардаг ч юм байсан яг. Би бүр яг ингээ 10 үргө бүтнээр нь ингэж барьж үзэж хагаад. Тэ бүх хөл мөлийг мэдэрж байгаа тэгээ. Чи хай файв гэсэн юм үү тэ? Бараг тэгсэн. Яг ингээ барьж үзчихэд юу байна? Йоо. Эдэ гоц авиасны сургалт өгсөн. Юу нэ бусдаас готорч чадж гин. Гоо сандлаас унсан анхны үнө. Аха. Мамо нашид унсан анхны үнө. Авиас бол бусдаас гоцроод л байх шиг юм тийм ээ. За. Дөрүүлээ бийлүүлж чадсан. А гэхдээ хин нэг нь бусдаас дутуу байсан байж таараа. Ингээд урагшаа хаслтын давтсан дээр зогсон юм ээ үрж байна. За эндээс нэг оролцогч хасагдана. Доошо унаа. А гэхдээ та нар доор юу байгааг хоорондоо таамаглаж яриад илээ. Тиймээс энийг сольсон байгаа. За, сольсон. Жадмаа тохом шүү дээ.
За ямар ч үсэн амьд ч үрэхгүй байна. Finish him гэдэг муу. За. Ингээд эхний шатнаас хасагдах оролцогч Тэнэ Эди ёх амарчин ядал. Хүн харамстай байна. За ядалт маань эндээс шууд хоолоогоор дамжаад NBA Talk дээр очсон байгаа хэрэг тийм ээ. За. Тагуурт баяр үргээ. Дараагийн шатны шалгарлаа. Эх ялта байнас өдөө. За. Харагшаа нэг алах нь. Oh my god. Чи бүрээ ямар уусан бэ? Чи тодорхой уусан. Нэвтрүүлгийн ивент төгч Вүү ТВ болон видео стриминг үйлчилгээ. Дараагийн даалгаврыг одоо та бүхэн танилцуулна. Түнэр харанхуй өрөөндөө ахиж ороход бэлэн мэдтэй ээ. Ямар их баяртай байна таагуур тийм ээ. Үгүй ээ чи хүн болгох гараад баяртай. Бүс онлайн байна. За ялангуяа амарчин Тэнэ эхний даалгавар дээр хангалттай бас айгааг харагдсан. Тэгэхээр бид нар хуралдаад даалгаруудыг өөрчилсөн байгаа. Үш тоор айл та. Айсан шүү дээ. Би үхтлээ айс. Хоёрдугаар даалгавар. Та бүхэн Эрдэнэс олох ёстой. Түнэр харанхуй өрөөнөөс. Гэхдээ алгаараа хайх хангалтгүй. Бид нар амаараа хайх бол. Мэдээж Эрдэнэсийг хамгаалч буй хамгаалагч нар байгаа. Хамгаалагч нартай хилээрээ тулалдана. За эти би үнэс цаадахыг гэж чадахгүй. За. Үсэрчээ. Дараагийн даалгавартаа. Үсэрчээ гүнэж. Дараагийн даалгавартаа давтаа морил. Энэ инээдэ хадгалаад орж ирэн шүү. За амжилт хүсье. Яталтаа. Йоо рацтагаар. Оролцогч бэлдгсэн шилэн хоргонд толгоогоо оруулж, өлгөөтэй тоглоомыг амаараа татаж гаргах ёстой. Шилэн хоргонд оролцогч юутайч нүүр тулж мэднэ. Тэдний нүүрэлдэг ихний амтан бол хөрвөл. Утж байгаа хүмүүс намайг битгий үзье ядаасаа. Би амхаа гэдгийг мэдчихэж байгаа. Чигмэд таама тааяр жимсэн таанд явжээ. Гэл жимс төдөг бол тээ. Тэр бас хамаа намаагүй амтан бас хүний ам ам руу бас оруулахгүй байх гэж найдаж шүү дээ. Окей. Ри-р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 и-
том аалз маалз явчихвэл таарлцсан болгоны идчихт юм уу гэж бодоод. Зөө зөөж гараа. Яаг нэ? Ингээ доороос нь орох юм уу? Ийм юм байчих юм болов уу? Тийм байчих юм болов уу гэж бодоод ирсэн огт юм уу? Ингээд үү? Яг хаана байгааг мэдэхгүй орон зай баримжаа алдагдчихсан. Тэгээд чичээд яаж ч эргээд ингээ бүтэн эргэж яхаал тэгэл өөдөөс. Уггүй тэгэл ама онгойлгол нэг юм яаж шүү дээ, тэ. Аа, нааш. Там руу орчихно гэдэг бол айдас бол байгаа шүү дээ. Хин ч намайг хайрлахгүй. Там руу орсны дараа яах юм? Уучлаар хэлв шүү дээ. За очих. Яа! Юу вэ? Энэ хотлоо юм байна. За очих. Өөр ертөнцийн нэг юм портлны яг үүдэнд байгаа юм шиг. Тэгээ тэрнгээр толгоо оруулаад ингээ гарангууд аалзны тортой агуу ч юм уу нэг юм сонин юм руу ямар ч гэсэн л яваад тэр яг аквариум дотор үс ертөнцийн санаатай шат өөр ертөнцийн шиг санагдлаа. Бэж та юу? Аа за окей та нар ийм маа мат. Битэд бэж би зүгээр. Олон хөлний нэг тийм чимэл юм сонссон л да ингээ нэг хурдтай тэр гэх гүгэ даа юм шиг. Аа энэ шүстэн. Аасвэш. Аа яа юм. Эндээ нөгөө миний уруул энэ төр
хүрчгээр ийм тохиолдолтойс. Уруул энэ төр хүрчгээр нөгөө бусад юм ерөөсөө хамаагүй. Тэрийг хуртхан шиг сайн зууж аваад татаад гэсэн эндээс гарыг гэсэн л юм бодлоо шлээ. Оо го. Сайн юу байсан мэдэхгүй гэхдээ баяртай цалсан. Та нарын өөр трейлер дээр чинь бид нэр өсттэй том алцыг харж ирсэн. Тэр заавал гарч ирэх ёстой. Яа, яг дуурч шít. Энийг огтноод байна. Зүр таачч болохгүй юм эргэлдээд байгаа амьдтайг нь. Гаран дээр чинь жоо мөтнүүд явуулах нэг өөнийг өөр. Тэг хилээрээ тэд нартэй байлдна гэдэг чинь шалгал. Хилээрээ байлднаа. Үзэгчтэй. Идрээгийн тулааны урлагийг хамтдаа үзцгээе. Аа. За за за. Хайцсаа давна шít. Дууд өөр арга байхгүй дээ. Идрүүгээ. Тэл тэр тоглоом юм хэрнээ ямар тоглоом юм бол гэж бодсон. Хөөе. Холоо. Холоо. Энд чи надаас айж байгаа л да өөр хэн. Тэгээ трийг яаж олох юм гэдэг чи хамгийн амар байхгүй. Нүг хилээрээ ингэж яагаад нөгөө амтнаа амтнаага өсөлчүүл яах вэ тий? Гол нь нөгөө энэ хөөрхийн амт чинь нөгөө би эднээс яах вэ? Эднэр чинь хамгийн надаас хөтлөө айж байгаа юм чи. Тэнд дотор чи хамгийн амар араатан ч хүн л байгаа юм чи тий. Тэгээд айгүй айжуухан ороод нөгөө амтэн ч гэсэн би ч гэсэн 50 байвал амтэн бас 50 байна шүү дээ. Тэгэхгүй би гинт ингэ орох юм бол амтэн ч дагаа сандаа үсрээд нүүр мүр л өгөөл би ч мөр гачих юм бол шүү дээ. Йоо, сая гэхдээ гүрвэл рүүгээ буцаад орох юм уу? Гүрвэл юм шиг байна тий. Йоо, яах вэ? Аюунд орчихоо. Буцаж орж ирэхээр 5 хорог тавуулаа гүрвэл байл гэж бодож. Гол нь юу гэдгийг мэдчлээ л та одоо. Мэдчихлээ. Мэдээд айж ихсэн бол одоо яа гэхв? Дараагийн хорглогоо шилжцгээе. Яг толгоо оруулангууд аюуны давчуу. Тэгээд аалзны торч юм шиг нэг тийм бас хөдлөж ин тээ. Зааж байгаа юм байна. Тэгээд тэр нэг бас хатуул юм байсан нэг шууны үүр мүүр шиг юм тээ. Тийм юм руу толгоо ингэж байгаа юм шиг тэмүүд бас л нэг ардсалж байсан юмнууд л яваад байсан. Тэгээд жоохон айсан л та. Аа, баяртай залсаа. Аа, цаа бач бач мууч бач бач. Ийм үг мөн баач мэд бодогдох юм даа хэрэг. Баач би чамд дахиж муулахгүй энэ би токор. Тэг хараали үгч биш тэн ч та. Йогийн те бэлтгэлийн үгч юм уу? Мууач мууач гэдэг. Ээ! Баах нөгөө өвс нүр бургас суудлах шүүс дотор. Юу баах өвс вэ сая? За зэ нёгийг аваад болио дөө. Юу байгааг нь мэдтсэн л асуудал байна. Тэгээд ихнийх нь гөрүүл өвн гэж мэдчихэр за хоёр дахь нь бол аалзгаа 100 үрт итгэсэн. За эсвэл уучлаарай. Болио үл. Хүүхд байхад ингээд харанхууд ингээд бие бинийгаа нууг тоглож олж малдаг шиг төсөөлчихсэн тийм биш юм байна өө. Гурдуур ээ, come on. Зовш гэж. Ял тэнд орох уу алт. Ойлгомжтой. Чигэн зүрхэн хагтдаг гэдэг. Ороогүй ч болж. Аалзны торуу эсвэл аалзны торыг ингэж адилхан болох гэж хийсэн зүйл үгүй юу гэдгийг сайн мэддэггүй сан. Мөч тоглоом байхгүй шүү дээ. Юус тоглоом моглоом төв би чи яаж амаар авах юм бэ чи баахан аалзны шүлс юм ачи аалз байхгүй хэлсэн шээ надад. Аалзны шүлсэн тэр аалз байхгүй юу ах хэвдэ. Хэрэгчтэй нэрээ. Энэ эргэж мэрэг ард морд байгаа юм шүү дээ. Аалцтай юм шиг мэддүүрэх гэж тэгэж орчин бүрдүүлсэн байж болдог. Тэр жунгаралцсан юм дотроос чи би үрдэл хэлээрэй ингэ. Нөгөө юм чи зугаад авсан шүү дээ. Аа! Яа юу юм бэ? Одоо бодоод хэссэн чинь энэ хар юм дотор чи ер нь баг аалз байсан юм шүү. За юуг нь мэдэхгүй ч амин. За яг нөгөө аалз руу ч юм уу бас нэг юм аалзны тортой юм нэг ч юм тийм юм руу орох чинь гэж бодсон. Нэрийн дорц юм уу? Аалзны торноос ари өөрөөс нь л та. Тийм нэг тийм ноосон юм шиг эсвэл баахан уяануу татцсан юм шиг тийм. Хамгийн их бодсон юм. За энд нэг юм хүмүүс байна гэсэн юм аа тийгэл тийгэл оллоо. Last one. Сүүлийнх. Сүүлийн тийм нэг ачаа хүнд өстэй. Сая яг гөрвөл дага гараа явцсан гөрвөл байна гэж мэдчихээр бодлоо олчлаа л та. Гөрвөл дээр харин 100% шоконд л орчлоо л та. Тараагийнхан гааг болоо. Би ингээд нэвтрүүлэгт орохоор яг ингээд данда фейлдэд байдаг. Орд би юу амьдралтай нэг ч юмд ялж үзээгүй бол. Ингээд оо.
чихэн таглаа минь хаана амь? Уг нь бол баргийн юмнаас л айж майж өсөөгөө. Гэхдээ эзэш гүрүүлмөр бол харж үзээгүй л даамдаар нь. Энэ яг намайг яг миний ордгийн дээр ой. Яа даа. Тэр нэг битүү үйсэн тэгэл тэр битүү өмнөд нэг юм гэж юм уу нэг юм жижиг гэнтэн ч үзмэж магадгүй. Гэтэл тэр аквариум дотор амар чанга сонсох. Би ингээд доороос нь ордог юугаа ингээд түлхэцсэн чинь миний өөдөс нөгөө амт нь яг тэр ордог юм дээр байгаа юм шиг түлхэцсэн. Амин бойс. Тэр хүн дээр нь гараар дараад байгаа гэсэн надад. Үнэн нь бол яа вэ? Яа гэж байгаа юм шиг. Яаж тааж байгаа вэ? Би яг л зөв хүн гэж одоо хурдан олъё гэж бодсон. Тэгэл ингэжсэн чинь алдаад хязгаархаа хаал. Би өсвөлийнхээ голчлаа гэж гараад ирлээ. Баярлаа. Баажи баажи баажи. Яа харахгүй юм бэ? Бүр яг толгой дээр битэрэгц. Яг энэ чиг шигсэн. Энд л. Яа. Стяг. Эсвэл та нарын чимээ гаргаад байна уу? Амар олон юм санагдчихсэн бүр. Тэнгүүд би охтнод өгчихсөн. Жижиг жижиг охтнод ч юм уу баа. Хол байл та. Би толгой дээр ирчихэд нь штэ энэ амт чи. Яа. Shit. Мангар олон юм байна штэ. Охтон ч юм уу юу ч үс айлын ч би тэднээс л айхгүй байхгүй. Хүүтэн цустай амт ч юм уу эсвэл шавж ч юм уу тэднэр л их цаав. Хүүш сүүлэг штэ эдээ. Come on. Жомон гараа өргөцсөн юм биш. Ер нь бус юм уу талай байл гэж үзсэн шүү. Эхний амтан дээр хэрэгэлсэн тайван байлгах тактикч нь энэ удаад хэрэгжиж байх юм уу? Гэтэ ер нь айцтайгаа ингэж нүүр тулахар ингээд дотор амар онгоод юм ээ. Яагаад ч юм. Би тэр сүлийнх төрл тэр нөгөө нэг шуу нөгөө тактаа байсан гэж бодоод байгаа. Аа! Авцсан шүү. Цаг ч одоо өнгөрсөн. Аа. Сайн навшийн гөрвөл дагаа гараад иртэний үед энэ шоунд орсон дайгу баяртай. Юунд үг гэхээр зэрэг юу гэдэг айлсын өөдөс давн туулах гэж ч юм уу ерөөс амьдэрж байгааг айгу тав тухтай л амьдэрж исэн байна л да. Тэгээ сайн үнхээр давж чадсан бай. Нэвтрүүлгийн ивент төгөгч бүх төрлийн арга хэмжээ, шоу энтертайнментийн цогц төв Крокус Event Hall. За та гуру ямар тач даалгавраа биелүүлж чадлаа те амарчаа. За одоо та гуравт ч одоо царайг чаахаар баяр хүргэх юм чааш. Би өөртөө баяр хүргэнэ. За баяр хүргэе. Ямар ч амттай юунд ч өрөн бүтэн л байна шүү дээ те. Үгүй байх тэгээд те. Сэтгэлээр унах юу ахав те амарчаа. Баахгүй баахгүй те. Алт эрдэнэ сайхад хамгаалагч нар нь хинхэн байв? Эди. Эхний сүүлийн хоёр амт. Холын хоёр бол амт байгаагүй. Тэнь хангалттай айхгүй байна да тий. Чи яагаад хэл та? Тэнь бол тэнь намайг юу нэг гонсойлгоод бай. Ахаад солихоос. Тий. Эхнээс нь дуустал явж болохоор өөрийнхөө яг бүрх хэмжээгээр тэгэл даалгавраа дуустал нь гүсгнээл гэж бодож байна. Гэхдээ энэ үед давж чадах нүгүү харцгаая. Урагшаа нэг нэг алхна. Let's go. Wakanda forever. Финалийн шатанд үлдсэн хоёр хүнийг яг одоо харцгаая. Тэгээ баг дараагийн шатанд бас ормоор байна шүү дээ. Гэртээ харих болсон. Нэг талаараа аврагдсан хүн бол шууд шидий. Уучлаарай. Энд дээр инээж болох юм биш. Унах, унах. Энд дээр инээж болох юм биш. Инээсэн хүн нь унаад дээ шүү. За. Гүй. Хоёр баяр үргээ аргашаа нэг алхна уу. Ой. Одоо ер нь шүү дээ. Харанхууд юм юм хайх бол асуудалгүй боллоо. Аа. Заавал гар марч хэрэггүй боллоо. Зүгээр амаа хагаад ингээд явж байгаа юм уу олох юм бэ? Идэх юм байгаад хөрөгч рүү ингээд толгоо ихэд болох юм. Аа. Айлтгүй бол. Финалын шатны шалгарлаа. Гэхдээ эндээс нэг ялагч тодорно.
Ер нь бол та хоёроос нэг юм асуучих. Энэ нэвтрүүлгийг дуусаад хараад сайхан усанд орно штэ. Юу, бүр таймшраад бүр сайхан амрна штэ. Миний усан дээр одоо ч гэсэн дэ миний уснаас өөр юм байгаад байна. За ямар ч хэдэн жомод аваад явчих гэж байна. Тийм тий. За ямар ч ч усанд орно тийм ээ. Би ингэж хийдлээ. Түрүүн одоо энэ яригдчихаг ярианаас ахуулаад. Хоёулаа нэг багш штэ очихлаа. За тэгэхээр та хоёрыг арай эрт одоо усанд оруулъя. Сайхан джакузинд сарнаа би тавьж өгнө. Сарнаа тавьж өгнө. Тэнэгээ сайхан сүүнд оруулъя. Тийм ээ. Чивэл тэнд байгаа хамт байх найзууд байна аврасаа гэж хүсэж байна. Гэхдээ амархаас гадна та хоёртаа хамт бас хэдэн зүйл хамт усанд орно. За амжилт хүсье. Финалын шатанд тавтаа мөрл. Өмөрч. Ялалтаа. Карма уучлаарай. Карма. Чөөс олчихв. Би. Чи хайгаа дүгэлтөө. Нэвтрүүлгийн ивент төгч Вүү ТВ болон видео стриминг үйлчилгээ. Нэвтрүүлгийн ивент төгч Black Burger харахад харч хацхад амттай. Оролцогчид альжаал тайлх мустай ваанд орох болно. Гэхдээ тэдний альжаалык тайлхгүй стресс нэмгүй гэдэг эргэлзээтэй. Устай ваанд орсоос оролцогчдын дээрээс ямар нэгэн эд зүйл амтныг хийн. Тэдгээр зүйл юу болохыг хурдан хугацаанд оновчтой таа чадсан нэг оролцогч түнэр харанхуйн ялагчаар тодорно. Бүх байж болох бүх муу муухай амиг боддоол өөрийгөө төсөөлдөр алдаа хийцөө. На харанхуугаас айгаадсан. Тэ энэ удаа хамгийн хайсан юм нь усгээ тэлцээ учраас уснаас жоох их хайлаа. Хаалгад ичвэ. Окей. Юу ч хийндэ те мотор шиг юм дуурайдсан. Тэгээд хажуугаар нь бас нэг юм усны чимээ. Яа, энэ мөн үү? Энэ ваан юм уу? Гэхдээ тэгэл яг өмгтөг адилхан шүү дээ. Яг нөгөө ваан руу дөхөөд ирэх хүртэл бол гайгүй шүү дээ. Ер нь бол. Тэгэл ваан дутчихэл зүгээр зургатар гарч байгаа мартчихсан. Оо, халуун ус шүү дээ. Халуун ус. Жинт төр яг юм байхгүй ч. Хэвт чи юм уу? Зүгээр сайхан суучих. Оо. Сайн хөлөө уншаад тэмдэг. Аа. Та нар гуцэж. Эхлээд тэр нүуний аквариумнаас загасны үнэр өндөртэйдсэн. Матар тэгээд амар том загас тэгээд аа нөө могоо байж болох юм. Тэгэл ер нь бол 9 жорын амтан дунд л аваа хийх л ах бүр гэсэн тийм л бодол байсан. Нүүрлүүдтэй асгараа. За баярлалаа. Тэдний дээрээс хийх эхний зүйл бол хүүхэлдэйн толгой. Усны жон бол ийм халуун усанд байж болохгүй, матар бол багтахгүй мээр энэ чи. Аквал бол бүр удлаа. Тэгэл байж бол хамгийн жижигхэн зай гэснээр сохот зосуу хагас суусан да. Үзэгчтэй оролцогчдын оронд түнэр харанхуй өрөөнд тустай ваанд сууж байна гэд төсөөлөд үзтээ. Ямар мэдрэмж төрж байна да? Ингээд даалгавраа эхлүүлье. Заа! Заа чи бачи, бо бачи, бо бачи. Бачи! Чи ач бачи. Вайч л тэнд одоо гэжтэй ч. Юу хийчихв үү? Би тэг ерөөсө хүрхийг бодоогүй би зүгээр таайл гэж утсан. Хүрхгүйгээр л таа гэж утсан. Бус усанд хийж болох бүх юмыг нэрлсэн. Бүгд орсон юм уу? Оо юу хитэ хэсэгт юм бэ? Өөрөнтө дуртай сагсан бөмбөг дөрвөн үйтэй байдаг шиг. Манай даалгарч бас дөрвөн үйтэй. Гүй ээ, чи удаа сагсаа болчихлоо хөлөө бүтэхүү. Хоёр ахстай хөлөө бүг. Эд зүйлсээ заавал хурч мэдрэх ёстой гэдгийг сануулсан хэлий. Нүхтэй байсан учраас ани магадгүй дуун байж магадгүй юм гээд хавын төрөнд нөгөө нэг шууд айж байгаа амтай юм те тийм өгчлөө гэж бодсон. Үстэй амтай амгүй тоглоом. Аа юм
Ямар цаа юм бэ? Тэр их гурсаа ирвчихв. За энэ миний хөл байна. Хөлнөөс айсан, шортноос айсан. Тэггүй битгүй хараагаал босоод гүчмэр л хөш. Юу юм бэ? Би тоороо мэдэрчдэггүй байна. За тоглоом байна. Тэгсэн чинь л ихний гамгуу болол явчихлаа шүү. Би харахгүй. Тэгтэл заваа юм аа хим битгий. Чихмэл та хүүхдийн зүгээр усан тэлгээд нөгөө нэг юм өстэй нэг тоглоом. Тоглоомын толгоо. What? Тоглоомын толгоо. Аа за. Толгоо хийж юм. Окей. Толгооны тэр нөгөө хөвөл тэр нэг тэр нь мэдрэгдэл ер нь мэдсэн. Гэтэ ингээд би банта усан твтж явахдаа дээрээсээ эзэж хүүхдийн толгоо асгам гэж би ус ботоог үлдээ амар creepy эс надаа. Хүүхдүүд тоглоом байна. Бомбог байна. Энэ юу юм бэ? Тэгээд яг ингээд барьж барих гэж боом усан юм бич бараг цаг болсон баг. Тэгээд барайл гэс чи яг тэр усанд хүрээл дахиад салгана хэвчээ. Эй, кукл юм уу? Яг ус мэдгэцсэн. Ямар балерин. Тэгэл кукл гэсэн чинь кукл байт гарсан. Оролцогчдын дээрээс буух дараагийн зүйл бол өвхрийн өлөн гидис. Оо, энэ хажуунаас ороод ирлээ. За, батруу байна. Яст мэлгий байна. Нэг усны амтан байна, загас байна. Oh my god. Аа, юу вэ? За, эмгүүм байна. Мах. Тэшний орж ирж байгаа мэдрэмж нь ингээд бөөм сүрг ингээд загас махс ороод ирэх гэж бодсон. Гэхдээ хөгцсөн юм уу те? Нэр яг доош унтсан. Йоо, сая я хүрсэн. Ай, юу вэ? Нэг даваа маутай юм байна. Би бол 8 л гэж үтсэн шүү дээ. Юу ч яг л 8 л ч тийм л үт юм билээ. Үгцэн 8 л хиймэр. Ууш нэг нэлцэн гай юм байна. Йоо, я доор яваад байна уу? Ой, за боли. Ой, яг доор яваад байна. Гэт хөвөөд байгаа юм чи нөгөө усандаа хөвөөд миний биед хүрээд хотоо тахлаар чи амьд гэж бодож байгаа чи цагаарсан. Загас юм шиг үү? Дотор гиз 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 гүзээ гиз. Хооронд нь бариад үзэнгүй нэг юм холбоотой урч юм байсан. Тэгээ ингээд барьж үзсэн шин чи яг хэлбэр нь гарч ирээд тэгээд гизгээ таасан. Окей. Аа гиз толгой таанта. Окей. Дахиад бодсон. Баан дотроо би хөвтж байхдаа хүүхдтэй толготой тэгээ гидстэй хамт ингээд баан дотор өмнө гээд ёо. Клип хийвэл бүр айн. What? Замаг. Ургамал. Цэцэг. Энэ юу юм бэ? Oh come on. Харамсалтай нь идр ууган өхрийн үлэн гидсийг таа чадсангүй. Амралт зугаалгаар явхдаа эдтгэл баймаар. Нөгөө дотор гизсэн юм юу яг ямар хэсэр байсан мэдэхгүй. Яа би ихдэ гараар уржтдахгүй юм байна. Ингээд тэдний таах 3 дахь зүйл бол будааны боов буюу dog buggy. Энэ удаад амталж үзэж болно шүү. Аа нөгөө матар затарна байха болио. Загас. Яст мэлгий. Оточи доор хүлхэн доор байгаа. Ууш хөдрөө ирээд тэ нэр. Аа за. Тэхэлж орж ирж байхдаа л нөгөө нэг жинхэнэ сүрэг загас шиг орж ирээд ухцсан юм шиг. Эсвэл ямар нэгэн далайн амтан ингээд хийцсэн юм шиг тий. Эрдэ баримт шоор. Баримт шоор. Нёгийг голоор нь хугалсан, нёгийг хатсан. Би хазаад ажиллаад над юуж мэдгэдэхгүй болохоор сүултээ би эхлээд хазаад тэгээд жоохон байлгаж байгаа гаргасан юм мэдгэдэхгүй. Тэгээд сүүл рүү яг нёгийг бутлаад бүр ингээд ажиллаад
би юу гэх юм бэ? Ирдсэн баримтлын шавар энэ. Юу юм бол? Ного. Ушиим юу хин юу юм бэ? Юу гэх юмс юм бэ? Харин тий. Манжин. Лоом. Байца. Байца ч үгүй юм ба. Тэгэл хурсан чинь яг нэг юм баг. Тэг лоон чим шиг. Манжин чим шиг. Эсвэл тэ идсэн ш. Үш ямар ч юм тал. Тэг өөр идчихлээ одоо тий зэр. Заварсан юм аа. Нөгөө өдөөфөө биш ээ. Нөгөө нэг оо нөгөө юу? Би нөгөө хоолыг мэдчихэ нөгөө халуун ногоотой чихэрлэг юм дөрөө хийчихдик гоё. Ямар ч юм таахгүй догбүгийг чинь тэгж болоогүй бахт нэгж үзээв ш. Догбүги тий догбүги. Энд чи ийм амтгүй байд юм уу тий? Солох сар дүүпүү. Оо догбүги. Амтгүй ийм мангар юм байд юм уу? Би итгэхгүй байхгүй. Би сосиск байна гэж бодсон. Би энэ усан дороод ингээд жоохон дэвтэж мэвтээд нэг сонин болцсон байна даа гэх. Тэгээ нүүн сосиск нь амттай байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд биш байсан тэгээд. Энэ амгүй юм уу давчихгаа жоохон цааш. Уу хот хот юм аа. Цаатай ээ цаасаха. А? Yes! Одоо би гарыг цааснаас олтой. Яг уу. Тэгээ сүулт мэдээж амьд амт юм бай. Таар надаа. Ор зур асгаал юм дурангуут нь загсаа гэдэг. Oh my god. Юу вэ? Хачч. Аа цаа цаас. Оо, сайн уу? Тэр засыг би гараар барьсан л да. Бас нилээн томд явуусан амар гулгамтгай байсан. Тэгээ амьд байсан болохоор нэг акул гэж бодсон. Устаа маанад альжаал ядарга тайлгцсан гэж найдаа. Эвтрүүлгийн ивент тэтгэгч, шинэ үеийн дижитал хөтөвч, Social Bay. Я 3 даалгаврыг биелүүллээ. Хоёлоо үлдсэн байна. Ямартай ч баяр үргэе. За миний биелсэн сарнаан дэлбэтэ уснасан хэр таалагдав? Яг хоо хариугаа авнаа даа. Усан санд ер нь харанхууд бол юу ч олж чадхаар боллоо тийм ээ. Эдээ. Үгүй ээ бид нар олж чадахгүй юу? Зүгээр сайхан таагаал явчихдаг боллоо дөө. Тэнэ. Хамгийн эвгүй зүйл юу вэ? Гитсээс юм ла. Гитс тэ. Дэрэс асахад нэмэл чиг үз. Тэгээд яг нэг дэрэс юм асаачих таагүй хэцэл л тэ. Нилийн өндрөөс нь унгааж байгаа болохоор. Яг анхны орж ирж байгаа сэтгэл жоохон. Чи зүгээр орж суугаад гараа ингэ суудсан юм шүү. Тэгсэн. Би бол зүгээр тэр булан ингэ өлмий дэр ерхий уран дэр ингэ зогсоод байсан. За ямар тач та хоёрыг нойтон хувцастаа удаан зогсоогоод яах вэ? Тэгээдс нэгний ялагч болно. 3 сайд үргэлж ийцэн болно. Урагш алахно. Энэ энэ бас эвгүй юм аа. Энэ амар хамгийн эвгүй нь энэ. Та хоёрын нэгийг хасгад надад харамсалтай гэж би хэлж чадахгүй. Би баяртай байна. Доошо унгах анх харамсалтай байдаг юм бол одоо би баяртай байдаг болсон. Яагаад вэ? Ингээд өнөөдөр ялагч хин бэ? Бид нар ууган тэнэ. Хамстаа тодруулъя. Харамсалтай. Эвтрүүлгийн ивент төгч Вүү ТВ болон видео стримийн үйлчилгээ. Доошо унгах анх харамсалтай байдаг юм бол одоо би баяртай байдаг болсон. Яагаад вэ? Ингээд өнөөдөр ялагч хин бэ? Бид нар ууган тэнэ. Хамстаа тодруулъя. Харамсалтай. Са яаж дуурсан бай хамтрагч. 14 төгөх хамгийн сүлд ирлээ. За. Ялагчийн шагналд нэг алхам мөртлөө. Танд баяр хүргэе. Нэг алхам мөртлөө. Та 3 сая төгрөгөө төнөр харанхуй өрөөнд ямар нэгэн амтны доороос олох хэвээр. Нэр ингэсэн юу? За. Амжилтсэ. Нэр юу? Тийм ээ. Амжилтсэ.
Окей. За за тоглосон. За за за. За түнрэ харах хүний нэвтрүүлгийн ялагч боллоо. Тань баяр хүргэе. Маш их баярлалаа. Таны шагналыг яг одоо шинэ үеийн дижитал хитэвч social payer дамжуулж өгөх бол. Маш баярлалаа. Баяр хүргэе. Баярлалаа. Өрөг сайхан өнгөрүүлээрэй. Yes sir. Усан дорох хэрэггүй болсон мэт. Дэлгэх ах. За. Өрийгөө бас арай өөр талаас нь ч юм уу те. Өөртөө бас дүнэлт хийхээр тийм гоё нэвтрүүлэг оролцоод авлаа гэж бодож байна. Өнөөдөр энэ тавцангаас харамсалтайгаар унсан хүмүүсээ суучлал хүсье. Түнэр харанхуй нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн гол дүр болсон Улаанбаатар зоопаркийн амьтдаа талархал илэрхийлье. Хэрвээ та яг одоо айдсаа давхыг хүсэж байвал гэрлээ унтраагаад тайвнаар амьсгаа аваарай. Баяртай үзэгчтэй.